Ингэсэн тангараг зан дэндүү үнэнч, ижил бусдаа гэмгүй тусч, сайн бүхнийг илэрхийлсэн утгатай салаат чухал чухал үүрэгтэй эрхийн хуруушгаа явсан. Долоовор хуруушгин явагдсан доромжил тавлсан нүдний харцыг сох хатгаж чадах тослох дайсны хөлөөс бууны гох хатгаж чадах долоовор хуруушгаа явагдсан. Дунд хуруушгин явагдсан дургүй өргөсөн нэгний хөлөөс дураараа голоож чаддаг, дурлал тусгүйхээ нандин газарт дурыг нь мөргөлтөл бүжиж чаддаг дунд хуруушгаа явагдсан. Ядам хуруушгин байгсан янагийн бүг зүүж гангарсан, ямбалж сэржин мөргөж чангарсан, элдэв бүхэн доройтолдоод байдаггүй эрхэмсэг бас эхэмсэг ядам хуруушгаа явсан. Чихэчийн хуруушгин явагдсан чих болон хамар ухахад нэн чухал чихэчлүүр мэт амин хэрэгцээтэй тангаргаасаа нэг тангаргаасаа урвал тасавчлуулахад ч бэлэн чихэчийн хуруушгаа явсан. Андын сор сунгасан атгасан гар шигэн тээвгсэн зангирсан их хүчээр дүүрэн зангидсан нударга шигэн ирэмгий ядсан шударга үнэний төлөө хугацуулж чадах шууныхаа махыг тасартал хэмнэлүүлж чадах энэ муу хоёр гар шигэн эцсийн эцэст эрхийн хуруушгин эсвэгөөс бас дунд хуруушгин гариг дэлхийгээс бусдлан гарынхаа таван хуруушгаа явсан. Баярлалаа.